Эрхэм хүндэт үзэгчид ээ, Монгол Улсын шинэ үндсэн хууль батлагдсаны 25 жилийн улс Улус аймгийн алдар султай өч түүхийн барилдааны 8-ын даваа эхэллээ. 8-ын даваан шалгарчулдсан улсын ярцах цацавшир улсын нэчин даш нар төр үзүүрэл алдахаар барилдааны талбарт гарч ирлээ. За, Улсын аймгийн алдар султай өчөд 224 бөхөө шалгарч үлдсэн Говийн аймгийн хоёр бөх өнөөдрийн барилдааны төр үзүүрт шалгарч үлдлээ. Улсын ярцах цацавшир улсын нэчин даш нар. За, бөхийн барилдааны нэгийн даваанд улсын нэчин даш аймгийн хачин Төрболдыг өвдөг шөрөө дуулж байгаа барилдааныг харууллаа. За, хоёрын даваанд Дорнод аймгийн бөх аймгийн ярцах Эрхэм баярыг давсан барилдаан, гурвын даваанд Дундговь аймгийн ярсан Батбаярыг өвдөг шөрөө дуулж байгаа барилдааныг харуулж байна. За, дөрвийн даваанд улсын нэчин Анарыг зүүн талдаа хутгаж хөмрөө давсан барилдааныг харууллаа. За, тавын даваанд аймгийн зан Түмэн Дэмбэрлийг 6-гийн даваанд тавираа давж байгаа барилдааныг харуулж байна. За, долоогийн даваанд зүүн хөлийн шүүрч аваад тэндээс нь тойрч харагшаан дэрлээд улсын ярцах Жаргал баяраар долоо давсан барилдааныг харууллаа. Үйл ажиллагаа нь авч явах юм байна. Тийм учраас танд явхдаа автобус бөхийн өргөөний урд талаас автобусанд нэгдсэн журмаар суух юм байна шүү. За, гарын талдаа тэндээс нь сөрж дахин гээд дутуудлаа улсын ярцах цацавшир. За, цацавшир нэг давхар хамгатай дутуудлаа. За, ер нь Говийн аймгуудаас бол цөөвдөрхөн бөх төрдөгч одоо бас чанартай сайхан зүүн талдаа хавирлаа. Сэнжиг элэг усны барьсан зүүн талдаа хавираа дутуудсан. За, хоёр гар Сэнжигний барьсан төрсөндөө улсын нэчин даш. Сүүлээ. Сүүлээ дутуудж байна. За, зүүн хавсраа түрээ төхөөлөө. За, гарцаг нөч хоёрын барилдаан барь сүр тавилдсан. За, улсын ярцаг цацав ширийн барилцсан барилдааныг харуулж байна. Гурвын даваан зэргийн нэчин Зоригт Баатарыг давсан барилдаан, за дөрвийн даваанд тавын даваанд улсын ярцаг Амар төвшин давж байгаа барилдаан, за 6-гийн даваанд хараар нь давхар мордоо давсан байна. Улсын ярцаг цацав шир улсын өсгөдөр нэчин Цэрэн тогтхоор долоо давж байгаа барилдаануудыг харууллаа. За, харцаг начи хоёрын барилдаан элэг Сэнжигний барьсан дүрсэн. За, Говийн аймгуудыг бол одоо бас бөх цөөтэй л гэж ярьдаг боловч Говийн аймгуудаас бас сайн сайн бөхчүүд орж гарсан. Өмнөговь аймгаас Дэмүүл Арслан Ишин Ламааж гарцаг. За, Дундговь аймгаас улсын зам Ижид улсын ярцаг дорж улсын нэчин Дорж Тов улсын өсгөдөр нэчин Чин зэрэг гээд улсын алдар султай өсгөдөр нэчин Цэвэгмдийн улаан хуу Дорноговь аймгаас Монгол улсын Арслан Гандангийн бүрхэг хэмээн алдарсан Нанжилван чиг Арслан улсын зан Гүйдэг Сүрэнжив гээд одоо алдар султай бөхчүүд бас төрж гарсан. За, хоёр барилдаан улсын нэчин дашийн зүүн гар Сэнжигний барьцтай байх шиг байна. Баруун гар бол тодорхой барьцгүй явна. За, урд нь бол хоорондоо бас хэд хэдэн удаа таарч барилдсан өгөө аваатай барилдаж байсан хоёр бөхөө. Аймгийн арсан цолтой байхдаа улсын нэчин дашил улсын ярцах цацавширтай бас хэд хэдэн удаа барилдсан, зүгээр улсын цол авснаас хойш таарч барилдаагүй байх. За хоёр өхийн барилдаан хоёулаа саналаараа нийлээд элэг ус энжиг нэмэрсэнс барилдчихъя гэж явах шиг байна. За хоёр үхийн барилдаан шуудагдсан барилцсанаас одоо барилдаа үргэлжлэхээр боллоо. Хөлийн цэцээр 1981 онд ардын эв соёлын 60 жилийн ойгоор Монгол улсын заансал өртсөн бүхэн жилүүд барилдааны бол улсын хэмжээний мастер. Улсын зан Жимдийн 30 сүрэн ажиллаж байна. За Дорногов аймгийн Эрдэнэсүм Эрдэх улсын ярцаг алтан баганы цацав шир хэвд улс аймгийн алдар цолтой бөхчүүдийн барилдаан сайн барилдад түрүүлж үзүүрлж байсан. Сар шинийн баяр сөрүүлсэн улс аймгийн алдар цолтой 256 бөхийн барилдаанд их шөвгийн дөрөв шалгарч үлдэж байсан. За хоёр үхийн барилдаанд золгоо барилцаад авсан гараан гатуурн гаргаад бариад авах шиг боллоо. Барьц дарлаа. За одоо баруун талаараа золгож барилдахаар боллоо. За харцгаа чи хоёр баруун талаараа золгоо дан шуудаг нэвэрсэн төрлөөд. За зүүн талдаа зайн хийж нэг удах гээд дутуулаа зүүн талдаа давуулаад бариад авсан элэг үстэй бариад авлаа улсын начин даш. За одоо харин давхар шүүдэгний барьсан хоёр үхийн барилдаан үргэлжлэнэ. За зүүн талаараа золголоод хоёр бөх. За зүүн талаараа золгоод хоёр үхийн барилдаан шүүдэгний барьсан төрлөөтэй. За зүүн талдаа зайлж хутгах мэхийг ус нэлээн өвөр мөксийдэг хавирлаа. Хавираа дүрсэн дутуудсан дотуур дан хавираа дутуудлаа улсын начин даш. Давхар шүүдэгний барьсан дүрсэн. За хавирсан давлаа. За даргагүй бол бас төвөггүй хэн давлаа да. За бэлтгэл сургууль нэг жигд сайн байгаа улсууд нэг санаа гараад одоо барилдадаг та хавирахад ч одоо мэхэн даастай болдог. Гар хөл рүү ухсан ихтэл гарт нь хөл нь хүртсэн байдаг гэж одоо бөхчүүд ярьдаг. Аргагүй бол одоо бэлтгэл сургууль жигд сайн байх шиг байна. Эрхэм хүндэт үзэгчид ээ Монгол улсын шинэ үндсэн хууль батлагдсаны 25 жилийн ой зориулсан Улус аймгийн алдар цолтой хүчит 224 бөхийн барилдаанд Дундговь аймгийн Эрдэнэ Далайсан Мариат алдар спортын хорооны бөх Монгол улсын залуу начин Эрдэнэбатын даш түрүүлж Дорногов аймгийн Эрдэнэсүм Мариат хөтөгтийн хүчтэн бөхийн дэвчээний улсын ярцаг алтан баганы цацавшир үзүүрлэлээ. Өнөөдрийн барилдааны түрүү үзүүр.